Тэнгэр огторгой хүртэл түүний тухай зарлана. Сансрын удам ертөнцийн эзний яруу алдрыг тунхаглан зарлана. Тэнгэр огторгой хүртэл түүний бүтээсэн бүхнийг зарлан таниулна. Огторгойн удам өдөр бүр түүний тухай өгүүлж орой үдэш болохоор мэрэгэн ухааныг нь дуурсгана. Тинхүү түүний ярих нь үг хэлгүй агаад чимээ аваагүй боловч дуу хоолой нь үл сонсогдовч зарлаж тунгалсан бүхэн хөрс дэлхийн зах хязгаарт хүртэл тарж хэлсэн үг нь хорвоо дэлхийн өнцөг буланд очих ажээ. ертөнцийн эзэн тэнгэр огторгойг бүтээхдээ гэрэлт нарыг өглөө бүр өргөө гэрийнхээ үүдээр гарч ирэх саяхан гэрэлсэн залуу хүү мэд цолботой гүйлтийн замаа баяр хөөртөгөөр туулах амирчин мэд жавхаатай болгоод хоргодон саадах газар буюу асар майхныг нь барьж өгчээ. Тинхүү тэнгэрийн зүүн хязгаараас наран мандахад гэрэлт цацраг туяа нь нөгөө хязгаарт хүрэх бөгөөд төөнөм халуун илчээс нь нуугдах аргагүй ажээ. Мөнхийн эзний тогтоосон хууль. Мөнхийн эзний тогтоосон хууль төгс төгөлдөр бөгөөд дагаж буй хүнд хүч тэнхээ өгдөг. Түүний тогтоосон гэрээ нь бат найдвартай бөгөөд гинэн болчмгүй хүнийг ухаалаг мэрэгэн болгодог. Мөнхийн эзний тогтоосон хууль зөв зүйтэй бөгөөд сонсож буй хүний сэтгэл зүрхийг баясгадаг. Мөнхийн эзний тушаасан үг нь хуулийн ариун бөгөөд биелүүлж яваа хүнд гэрэл гэгээ өгдөг. Мөнхийн эзнээс эмээн хүндэлж явах нь цэвэр ариун үйл бөгөөд үеийн үед үлдэн хоцорно. Мөнхийн эзнээс шийтсэн бүхэн үнэн зөв бөгөөд басгүй үнэнч шударга болоо. Энэ бүхэн нь алтнаас илүү хүслэнтэй бөгөөд шижир алтнаас илүүгээр сэтгэл зүрхийг татна. Энэ бүхэн нь бал бурмаас илүү амттай бөгөөд зөвгийн үрнээс туслах шинэхэн балнаас ч илүү хансаг сайхан болоо. Мөнхийн эзэн минь үнэнч зарц тань энэ бүхнээс санамж авдаг бөгөөд үгийг тань дагаж мөрдвөл үр дүн нь агуу билээ. Өөрийнхөө алдаа мадгийг хэн олж чадах вэ? Мөнхийн эзэн минь сэтгэл зүрхэнд минь нуугдсан гмийг цэвэрлэж өгөөч. Үнэнч зарц намайга зориудаар таныг эсэргүүцсэн гим хийгээс минь хамгаалаач. Зориудын гимт үйлдэлд минь намайг бүү эзэмдүүлээч. Тэгсэн цагт би таны өмнө өө сэвгүй болно. Тогтоосон хуулийг тань зөрчиж асар их гим хийхээс тойрон зайлж чадна. Мөнхийн эзэн минь хадан цохио мэт хамгаалагч минь, чөлөөлөгч минь, хэлсэн үг, бодсон бодол минь таны таалалд нийцэх болтугай. Мөнхийн эзнээс ялалт гойсон нь. Зовлон дунсан үед чинь мөнхийн эзэн өөрөө хариу өгөх болтугай. Яах би өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзний нэр чамайг хамгаалах болтугай. Ариун сүмээсээ тэр чамд тусламжаа илгээх болтугай. Сион уулнаасаа тэр дэмжлэгээ ирүүлэх болтугай. Бүтнээр нь шатаах өргөл болон өргөсөн бүх өргөлийг чинь тэр таашаан үзэх болтугай. Сэтгэл зүрхэнд чинь буй хүслийг чинь тэр биелүүлээд зорж төлөвлөсөн бүхнийг чинь гүйцэлдүүлж өгөх болтугай. Тэгвэл ялалтыг чинь үзээд бид баяр хөөртэй хашгиралтан ертөнцийн эзнийхээ нэрээр ялалтын гэрч болсон ялгуусан тугаа өргөцгөнө. Гуйсан бүхнийг чинь мөнхийн эзэн биелүүлж өгөх болтугай. Мөнхийн эзэн өөрийнхөө томилсон үгэнд туслана гэдгийг би мэднэ. Хүч чадлаа харуулсаар ялалт ирүүлэх бөгөөд өөрийнхөө оршин буу ариун газраасаа түүнд хариу өгөх болно. Зарим нэг нь тулаанд орохдоо нуман тэргээрээ бахархан хүлэг мордороо ирдэвч харин бид мөнхийн эзэн ертөнцийн эзнийхээ нэрээр л бахархдаг. Тэднийг тамирдан унахад бид сэхэж босгоно. Мөнхийн эзэн минь эзэн хаанд маань ялалт өгөөч. Дуудах үед минь хариу өгөөч.